Хөгжимчин хөгжмийн зэмсэг хоёр хоёулаа юм төгс зөгцөж иж болвол жинхэнэ одоо төгс перформанс тоглолт бол гардгийн байгаа. Страдиваригийн 1700-аад онд хийж байсан шиг хөгжмийн зэмсэг урламаар байна гэдэг санаа маань ингээл бодиттой болох тийшээ хөдөлж эхэлсэн юм болов уу гэж. Үндсэн материалын сонголт, бэлтгэл, хатаалт, бүтцээс хөгжмийн зэмсгийн дуу тембр бол одоо онцгой хамааралтай байдаг. «1667-оос 79 оны хооронд Страдивари амьдарч исэн байна. Кремонагийн хөгжмийн фестивал болно гэдгийг бид мэдж байсан учраас заавал тэр хугацаанд амжих ёстой гэж 6 хүний бүрэлдэхүүнтэй баг маань Италид очсон. За манай морин хуурт болж байгаа нь ягт багтай, сэрэгдүү мод байвал илүү тохиромжтой байдаг. Бидний сонгосон мод бол 100 жил болсон мод. Яг ийм нөгөө ардын хөгжмийг нөгөө сайжруулахад яг техникийн талаас бол зөвлөгөө өгөхөд маш хэцүү. Хийгдэж байгаа морин хуурыг бол одоо цагийн хөгжмийн одоо урлалын хамгийн өндөр ололт судалгаан дээр үндэслэж бүтээн гэж зорж байна. Энэ морин хууруудыг мөн энэ цаг үеийн одоо хөгжимчд хөгжимтгөөс гадна 50 жил, 100 жилийн дараа хөгжимтгөхөд энэ хөгжмийн зэмсэг бол одоо гайхамшигтай бэлэг болох юм аа.